Шөнийн жаргалтай цогт орос татаа аргагүй чи шилэг нойронд минь согтоон зүудлэгтэй зуулан амьсгаатан үнэгчлэн инээн нүцгэлэн гоон шин үлэмж хүлгэртэл гардаг гэмээр. Жирийн нэг охин хэнийг гүргийн зүрхэн дайчгүй мөрөө үлдээж аглан үнрээрээ хуучин адал явдал дөрвөн шөнийн урилга гуузарчин амтлаг бас гашуун мэдрэмж алдах юмгүй хожим. Айдгаартаа хийсэн айхтар ядарснаа мэдэрсэн. Ахиад хийхийг хүссэн анхны шөндөө арай хэтрэн. Аав чинь зөвшөөрлийг аваагүй зурчил анх удаа айлын охины энгэрт даваагүй бодоогүй. Чи бол аз хийсэн өдрийн тохирол таарсан хоншил. Хуучин жаврыг үргэж хамт хэвтэн халуун хүнжил. Эхнэр минь болох хүн чи гэж гэлээ. Энэ мөчийг насан туршдаа би мартахгүй. 50 30 хуучин анзаарах сөхөөгүй хариу бүрий болжээ. 50 хамгаалах залуу чинь хажуу чинь санаа зовох зүйлгүй. Хэн ч миний энгэр чамайг салгах ёсгүй. Хэтэрхий шүнэн байсан нь сайхан чинь буруу. 50 30 хажуу чинь миний төрөх ёстой мянган уртын алуур. Миний царгуу охин шөнийн наргуу очтол чиний үүр харамгүй зочлон тооч байгаа бүхнээрээ дайлна, байгаа бүхнээр чинь зайлна, байгаль дэлхий сэрэхээр а бүү чинь ирэхээр зайлна. Тэр жил өвөө эмээ чинь эцэг чинь харин одоо чамайг би юу ч үлдээлгүй нэг чинь эрдэнэс сайн хэлээрээ. Эрдэнэс долоон энэрлийн дээрээс эрдэнэс минь бүжиглээрээ. Цагаан шөнө цохны.